18 онд Тэмүүгийн Батэрд нь Мүгбаатар нарын зэрэг одоо бидний хэдэгчүүд энэ мал амьтны эрүүл мэндийн тухай хуулийг одоо санаачлан баталж ирсэн. Энэ хуулийн гол онцлог бол ерөөсөө мал эмхийн ерөнхий газар агентлагтай болгосон явдлууд энэ хуулийн онцлог байсан. А тэгэхээр саяхан одоо Батэрд нь ажлын эсхийн алхчийн хэлж байгаагаар бол яг энэ хуулийн дотор бид одоо бас яг энэ хилээр гарах одоо малын гаралтай түүхий эдийн бүтээгдэхүүний гарах энэ эрүүл одоо яг тэр чиглэлийнх нь одоо асуудлыг бид нар шийдэж өгч чадаагүйгээр бас энэ хууль өөрөө жоох учир дутагдaltaй байсан гэдэг. Өнөөдөр асуудлыг ингэ шийдэж байна л да. А гэхдээ одоо яг бүгдийн одоо мал амьтны ерөнхий газарт ингэ шилжүүлснээрээ магадгүй салбар хоорондын уялдаа холбоонуудаа бас зөрчигдөх вэ, тийм ээ? Ялангуяа одоо бас энэ одоо хил гайл 20 цэрийн гэдэг ингээд энэ чиг үүргийн одоо мэрэгсэн мэрэгчлэгтэнүүд нь өөрөө бүтцийн хувьд бас хаана харьцагдчих явах юм бол гэдэг ийм одоо бас нэг эрсэн зохицуултууд одоо хэр туссан юм бэ гэдгийг асуух асуулт байгаад байна. За дээр мал аж ахуйн итгэмжлэн лаборатори гэж байгаа. Энэ лабораторийн маань одоо үйл ажиллагаа өнөөдөр бас ямар шоухан байдалтай явагдаж байна вэ? За энэ хуулийн биш 31-53 дээр гамал до олон улсын мал эмнэлгийн гэрчлэгээ олох ажлыг мал эмнэлгийн ерөнхий газарт одоо ингээд олгохоор заасан байж байгаа. Тэр энэ одоо болцоо нөхцлүүд маань одоо хэр байгаад байгаа вэ? Энэ олон улсын мал эмнэлгийн гэрчлэгээ олох ажил шүү дээ. Тэгээ энэ ажлыг одоо энэ хуулиар ингээд хуульсаар хийгээд өгсөн байгаа. Энэ одоо асуудлууд маар одоо манай малын ерөнхий газарт хэрхэн харьцагдчихж байгаа юм бэ гэж энэ зүйлүүдийг асууя. За дээр нь өнөөдөр одоо ингээд малын гаралтай түүхий хэд бол тэр чигтээ өнгөдөж байна. Тийм ээ. Тэгэхээр энэ цагаан эдэд экспортлох зөвшөөрлийг хөнгөвчлэх талаар энэ одоо хуулинд бас ямар нэгэн заалт байна уугүй юу? Бид зөвхөн махаа гаргана, арширээ гаргана гэж ингэж үздэг. А гэхдээ цагаан эдэд дээр нь одоо яг энэ одоо өнөөдрийн байдлаар бол яг энэ ургамал амтан гэж ингэж орж ийн л да. Тэгэхээр энэ цагаан эдэд бид нар бас экспортлох тал дээр манай хөдөөж хуу яам ер нь одоо бас яг бодлого болгож байгаа юмнууд юу байгаад байгаа юм? Яг энэ хуулинд дотор тодорхой хэмжээгээр хөнгөвчлсэн заалт, туссан заалт ер нь юу бай гэж? За мөгцсөг дараагийн асуултанд хариулъя. За ажлын эсхийн ахлагч Чадан би Батэрт нь хариулъя. За мөгцсөг шүүм бидэд мал амьтны эрүүл мэндийн тухай хувь боловсруулах ажлын эсэхт хамт ажиллаж байсан. Зовлон жаргалыг бас сайн мэднэ л дээ. Тэгээд тэр талаас асуугаад байгаа шүү. Ямар ч байсан бидний үед хийж хуулийн дотор мал эмнэлгийн газар болоод одоо энэ малын эрүүл мэндийн асуудал хариуцсан төрийн байгууллагууд маань өөрсдийнхөө одоолтыг 20 цэрийн дүгнэлтийг гарах энэ одоо боломж олцоонууд бол хаалт мэдүүлчихэд өөрөөр хэлбэл одоо мэрэгжлийн хэлтийн газар өгчөөд исэн шүү дээ. Тэгээд энийг бид нар бол одоо засаад үндсэндээ бол өөрийн миний хэлсэнчлэн малыг одоо төрснөөс ахуулаад тэгээд нядлагаанд хүртэл энэ бүх одоо эрүүл мэндийн асуудлыг хариуцаад тэгээд тэнд нь бол үнэлэх гэрчлэгийг нөгөөд хилээр гарах одоо тодорхойлт нь бол өгж байгаагаар энэ хуулийн бол өөрчлөлт онцлог болчиход байгаа юм аа. Хоёрдугаард ер нь бол хариуцлагыг бол нэгэнт одоо эрүүл мэндийн асуудыг малын эрүүл мэндийн асуудыг хариуцж байгаа бол энэ талын хариуцлага бүгдийн даа гэж байгаа. Ерөөсөө болорч чулуунг гişүү оюу сайд болон малын эрүүл мэндийн асуудал хариуцсан төрийн захааны байгууллага төрийн захааны төв байгууллага бол ерөөсөө хариуцлага бүрэн даа гэж байгаа. Тийм болохоор энэ тал дээр одоо чи наазах нь гэдэг магадлан гаргах асуудлууд байж байна. Хилийн цаана магадгүй зур хоёр малын мал амьтны эрүүл мэндийн байгууллагын хоорондын хилцээрийн дагуу асуудлууд байж байна. Энэ дээр чинь урд нь бол баг ажиллана гэдэг байсан нэг юм заалт байсныг бол болоод зөвхөн одоо энэ хариуцлагынхаа дагуу өөртөө тэр одоо мэрэгчлийнхээ дагуу мэрэгчлэнүүдэд томилж ажилуулад энэ дээр дүгнэлт гаргаулаад идэх гэсэн ийм зүйлүүд ингээд ороод явчих. Нөгөө тэгүр одоо цааш цаашдаа энэ хуулийн логик бол за мал одоо ингээд төрснөөсөө хойш яг одоо нядлагаанд ороод махны комбинат мах комбинатаараа ороод тэгээд тэнд бол одоо улаан тамга дараад энэ мах бол энэ мал эрүүл байжгаад нялганд ороод эрүүл мах одоо бид нар хүнсэнд одоо нийлүүлж байгаа шүү, худлаа нийлүүлж байгаа гэсэн тамга улаан тамга дарах хүртэл бол мал эмнэлгийн асуудал. Өөрөлдөл одоо юуны мал эмнэлэгтэй холбоотой асуудал. А түүнээс цааш нь бүтээгдэхүүн нь бол хүнсний эрүүл мэндтэй холбоотой асуудлууд гэж одоо энэ ангилах юм юу л орох юм цааштай бол. А нөгөө тэгүр одоо энийг дагаад бас хамгийн 20 цэрийн тухай хууль одоо бас босруулагдаад яман дээр явж байгаа. Энд дээр бас тав хүнд бас тодруулаад хэлчихвээ. Энэ хууль батлагдаад ирэхээр яг нэг талдаа болоод малтай холбоотой, малын эрүүл мэндийн холбоотой, 20 цэртэй холбоотой асуудал, нөгөө төлх нь ургамлын 20 цэртэй холбоотой асуудал. Тэгээд тэнд нь бол бас мэрэгжлийн байгууллагууд энийг хариуцаад ингээд явах. Одоо үндсэндээ бол мэрэгжлийн байгууллагууд бүх талдаа нэг талдаа ургамал талдаа, нөгөө талдаа амьтан талдаа ингээд тодорхойлт өгөөд явдаг. Мал болон ургамал гэсэн ийм хоёр одоо хүрээнд бол ажиллах юм бол боломж олцсон нөхцөл бийлэгдэж явах юм аа гэж
За тэгээд тэр утгаараа бол цагаан эдийн толботой асуудлыг хөдөөж хоо юмныхан бас ажлын хэсэг тодруулаад явчихъя гэж байлаа. За ажлын хэсэг нэмж харуулъя. Ажлын хэсгийн 82 дугаар микрофон өгье. Гали юунгийн газар 20 цэрийн хэлцсэн дараа Батүнг. За түрүү мөнхцөг гүшүүний асуулт дээр 3 дахь асуултанд нь хариулъя. Тэгээ яг энэ үнэ юм. Манай энэ бас мал аж ахуйн бүтээгдэхүүн дагаж гарч байгаа. Тэгээд бас энэ бол төлждөг, эргээд ургадаг тийм нэмэгддэг ургамалтай адилхан бүтээгдэхүүн бол сүү цагаан эдийн асуудал байгаа. Тэгээд сүү цагаан эдийн асуудлаар бол сүүлийн 3 жил за хөрш орон хамгийн том зах зээлийг импортлогч зах зээл улс болох хятад улстай 20 цэрийн энэ асуудлыг бол протоколыг бол сүүлийн 3 жил ажиллаж байгаад энэ протоколыг бол байгуулсан. А мөн тэгээ түүнийгээ дагалдуулаад хятад улстайгаа энэ цагаан эдийн экспортлоход импортлохтой солилцох дэрчилгээнийхээ загварыг 20 цэрийн хэлцээс бол тохиролцоод болцсон байж байгаа. Тэгэхээр одоо хятад улс руу бол бас ийм экспорт явах боломж нэгцээ гэж хариулах байна. Баярлалаа. За гүшүүд танхимдаа очрыг сандралд одоо явагдах байна. За. За цагаан орон дээрх гомдлог өгөх юм утсаг тодруулж байна. Батмөх дарга энэ нөгөө зөвхөн тэгэхээр бидний хувьд бол зөвхөн хятадтай л одоо яг ийм гэрээний дагуу түүхээдээс гадна одоо энэ цагаан эдийг экспортлж байгаа гэж ингэж ойлгож болох юм байна. Өөр одоо өшөө орнуудтай ингэж яг одоо гэрээ хилцэр хийгээд ингэж цагаан эдийг гаргаж байгаа ийм одоо зөвшөөрлийг одоо манайх олгож байгаа өөр одоо зохицуулт байхгүй байгаа юм байна гэж ойлгож болох уу. Нэг хоёрт гүйл тэр 31.5-3 байхгүй хуулийн төслийн олон улсын мал эмнэлгийн гэрчлэлгээ олох ажлыг мал эмнэлгийн ерөнхий газар хавьцна гэж байна. Олон улсын мал эмнэлгийн гэрчлэлгээ олгоно гэдэг нь ямар одоо гэрчлэлгээг одоо хилээд байгаа юм бэ? Тэ? Тэгэхээр энийг одоо манай Монгол улсын мал эмнэлгийн ерөнхий газар одоо хааш нь яаж олгоод гисэн? Тэгэд энэ одоо ингэж сайжирч байгаа мó? Шин заалт орж ирж байгаа мó? Энэ дэр манай хөдөөж байгаа яамных нэг хариулт өгнө үү? За, ажлын хэсэг нэмж харуулъя. За, эхлээд гайл хариулах. За, 82 дугаар микрофон өгье. За, дараа нь бас нэмж харуулъя. За, мөнхцөг гүшүүний тодруулах асуултанд хариулъя. Тийм, Япон, Солонгос, Америк руу бол бас цагаан эдийнээс ус гарч байгаа. А яг хэлцэн тохиролцсон протокол хэлэлцээрийг байгуулсан нь бол 20 цэлийн протоколоо болсон. Хятад улс сая 2022 оны 6 сард байгуулагдсан байж байгаа. А бус гурван улс руу бол тодорхой хэмжээний бол цагаан эдийн бүтээгдэхүүн бол бас гарч байгаа. За ажлын хэсгийн 88. За 88 дугаар микрофоныг өгье. 86 юм уу? За 86 дугаар микрофон өгье. За мал эмнэлгийн ерөнхий газрын дарга Наран Туяа байна. За ингээд гүшүүний асуултанд хариулъя. Олон улсын гэрчлэлгээний талаар тодруулга өгье. А олон улсын гэрчлэлгээ гэдэг бол хоёр орны хооронд мал эмнэлгийн одоо хоёр талаасаа тавигдсан шаардлагыг хүлээн зөвшөөрсөн Дэлхийн мал эмнэлгийн эрүүл мэндийн байгууллагын кодексийн дагуу тийм батлагдсан тийм стандарт шаардлага байдаг. Тэгээд өнөөдөр бол Монгол улс 2018 оноос хойш өнөөдөр олон улсын гэрчлэлгийг мал эмнэлгийн гэрчлэлгийг олгож байна. Яг өнөөдрийн байдлаар 2200 олон улсын гэрчлэлгийг цахимаар олгоод байж байна. Тэгээд мал эмнэлгийн ерөнхий газраас бол энэ гэрчлэлгийг одоо олгоод үйл ажиллагаа бол явагдаж байна. За үүний нэг тод жишээ бол саяхан бүгд найрамд социалист Вьетнам улстай хоёр талын хөлдөөсөн мах махан бүтээгдэхүүн, малын гаралтай бүтээгдэхүүн дээр яг энэ протоколын дагуу мал эмнэлгийн олон улсын гэрчлэлгэн дээр тохирсон одоо хамгийн сүүлийн энэ тохиолдол энэ байлаа. За. За, өөр нэмж болох уу? Болцноо. За,